Өрөвдөд Монгол улсын эрхэм хүндэт ард иргэдээ Бэлэгнэгт миний Монголын ахын дүүсээ та бүхэндээ толгор төрийн 2230 Их Монгол улсын 815 үндэсний эрхчлөлө тосоор тогтнолоо сэргээн мандуулсны 110 ардын хувьсгалын 100 жил Монгол улс нэгдсэн улсын байгуулгад бүрэн эрхт гишүүнээр элсэний 60 жилийн өмнө баярын мэндийг өргөн дэвшүүлье. Төв Азийн цээжинд байгуулагдсан Монгол хэмээх улсыг ертөнцийн чихнээ дуурсгаж Тэмцэл ялалтын гайхамшиг эрх түүхийг бүтээж, улс орныхоо тусгаар тогтнол, аюулгүй байдлын төлөө алтан ам, үлэн цусаа өргөн тэмцсэн эрхлэг зөрөхт эх орончд, өвөг дээдэс, улс орныхоо хөгжил дэвшил, бүтээн байгуулалтын төлөө бүхэл амьдрал, сэтгэл зүрх, хөлс хүчээ зориулсан Ахмад үеийнхээ алдар гавьяаг дурсаж, түүх тойм баярын энэ өдөр гүн хүндэтгэл илэрхийлэн мөхийн ёслё. Хөх Монголын буурал түүхийн олон үйл явдлын тэгшөө тохиолсон энэ үед монголчууд бид өнгөрсөн түүхэд өгнөж ирээдүйн зорилтоо зөв тодорхойлж гурван цагийн алтан хэлхээний учир холбогдлыг идүүгөө бай хойч үеийнхэндээ сануулан таниулах учиртай. Хүний нийгмийн хөгжилд гурван хэмжээст орон зайд гурван цагийн алтан хэлхээ амьд чөлөлтөнд оршдог өгөөд өчигдөргүй өнөөдөр өнөөдөргүй маргааш гэж өгөө билээ. Түүх давтагддаг нь эрх хорвогийн жам ёс бөгөөд түүнээс ялалт амжилт, ололт нээлт, бас алдаа давхрал, гэм нүгэл, азгүй хөдөлгөөтл аль аль нэг нь олж мэддэг учиртай. Монгол улсын дөрөв дэх ерхээсээ түүхч Агдан буугийн амар манай түүхийн сайн бидний багш саарамч бас бидний багш юм шүү гэж сургажээ. Монголчууд бид ий ивийг эрхэмлэн чин шударга хууль цаадтай захирах захирах ёс журамтай Засгалан гүйцэтгэх чамд дэглэмтэй байсан цагтаа бас эрдний судалт бичсэнснээр хар нүдэ эрмэс сүлхийн хавтгай жихэд эрен дээр үл тавин магнан хөлсөө улан төртөл тусааж чөнгөө дундартал зүтгэдэг төр засах сүүн нэгдсэн төшмөттэй байсан цагтаа хүчгэлэгцэн мандаж хагарсан олон хамтдхан Их Монгол улсаа байгуулж хариат иргэд хөл хөсөр гар бадал тавиулж ирсэн гайхамшиг түүхтэй билээ. Бас тийм цагтаа Дэлхийн нийтийн нэгэн гэр бүл мэт нэг төвшин болох агуу зорилгыг мөнх тэнгэрийн зарлагаар гүйцээж бөмбөрцгийн доторх тусгаарлагдмал амьдралын хан хэрвийг нурааж Аз Европыг холбон дэлхийн түүхэнд Монгол хөв ёсны инхийн журам буюу Пакс Монголикаг тогтоож улс төр соёл шин харилцааг бий болгон олон соёо уулзсан огтлцох найрсаг зохицолдох дэлхийн түүхийн шин өрөндийг эхлүүлж байсан түүхтэй билээ. Монголчуудын мандан бадралын үед анх дэлхийн хэмээх ерөнхий ойлголт бий болсноор дэлхийн түүх үүссэн гэж үздэг хэмээн Японы ерөнхий сайд асан Жунчиро Козуми 2006 онд монголчуудад эргүүлсэн захидалтаа онцлон тэмдэглэсэн байдаг. Улаан залаат хөх Монголынхаа босоо зоёо баатарлаг дүүгхээр багтахж өвөг дээдсийнхээ байгуулсан туурга тусгаар Монгол улсынхаа нэр төрийг өндрөөс өндөрт өргөж явах ариун үүргээ харанхуй шөн зүүдэнд гэгээн өдр цээжинд үргэлж санаж явах ёстойг манай улсын иргэн бүр ухамсарлан ойлгож хичээн зүтгэх учиртай. Эрхэм хүндэт ард иргэдээ эх орны ирээдүй болсон бидний үр хүүхэд залуучуудаа өнөөдрөөс яг 100-ны тэртех Монгол орныхоо ажиндрал нөхцөл байдлыг иргэн нэг санцгаая. 20-р зууны 20-од он гэхэд Монгол орон харийн төлөвлөгчдийн дарлаг нэрвэгдэж 10-р жилийн өмнө асар их хүнээр олж авсан тусгаар тогтнол автоном төрөө мөхөөлгөж Ард тун маань үгээрэл хаосрал өвчин зовлонд дэрэгдэд байлаа. Тухайн цагт Монголд ирсэн гадаадын судлаачид манай улсын талаар 700-ны тэртех дэлхийг донсгож толгойдыг бүхэл гэж тоогтыг сохруулж явсан Чингисийн хойчс гэхэд хэлхийн аргагүй даан чөрөгдөр ус болжоо хэмээн халагдсан бичсэн байдгаа. Чухамгүй энэ цагдор ард өмнөхөө төлөө амь нас, эд зорой огоорн зүтгэсгүй хэмээн андгаалсан Их оромчд ардын намыг үүсгэн байгуулсан бөгөөд их чинжин сквотын өдөрдсөн ардын журам зэрэг 1921 оны 3 сарын 18-нд шахтыг чөлөөлж улмаар зөвлөлтийн улаан армийн дэмжлэгтэйгээр Оросын цагаантны гол хүчийг бут цохин мөн 7 сарын 11-нд тусгаар тогтсон шинэ Монгол улс байгуулагдсыг дотоод гадаадад тунхаглан зарласан түүхтэй билээ. Энэхүү ардын хувьсгалын түүхэн ач холбогдол нь улс их орноо харийн дадлаас чөлөөлж Жинхэнэ ардын эрх ёсыг тогтоон тусгаар тогтнолоо тунхагласан явдал байсан юм а. 1924 оны 5-р сард Богд гэгэнтэн гинт жан шалж хэмжээ цад хаан засаглалыг өөрчлөх шаардлага гарсан учраас
мөнгө оны эцсээр улсын анхаар их хурлыг хуралдуулж анхаар үндсэн хуулийг баталсан билээ. Тэрхүү анхаар үндсэн хуульд бүх Монгол улсыг үнээс хойш бүгд найрамдах бүрэн эрхт ард улс хэмээж улсын дээд эрхийг жинхэнэ надад идэвхтүүлэн улсын аливаа хэргийг улсын хурал ба мөн хурлаас сонгогдсон засгийн газар гүйцэтгэн шийдвэрлэх явцыг нийтээр сүсгэлэн дагуулж охин хэмээн ард орлоноо зарлан тунхагсан билээ. Мөн тус улсын харьяат ард иргэдийг үндс өгсөн шашин эрэгтэй эмэгтэй хэмээн үл ялгуурлан адил тэгш эрх идэвхтүүлж эвлэлдэх эрдэм боловсролд үн төлбөргөө суралцах бусдын хөдөлмөрийг мүлждэггүй 18 төр насанд хүрсэн бүх иргэнд сонгох сонгодох эрх олох зэрэг урд өмнө хэзээч байгаагүй өргөн эрх ариун журам ардчлалын ёс хим хэмжээг хуучлан баталгаажуулсан үнэхээр том дэвшил болсон юм а. Ялангуяа эмэгтэйчүүд бол эрэгтэйчүүдтэй нэгэн адил тэгш эрхтэй хэмээн тогтоосон үнэхээр гайхамшиг байлаа. Иймхүү 97 жилийн тэртээ Монголын ард түмэнд засгийн дээд эрхийг эзүүлэх үндсэн хуульд бүгдээрэнх засгийн тогтолцоог тунхаглан парламент ёсыг хуульчилсан 20-р зууны Монголын төвхөнд дурсагдах онцгой үйл явдал болсон юм а. Энэхүү ололт амжилтаа 1990 оны ардчлалын хувьсгал 1992 оны шинэ үндсэн хуулиар улам баталгаажуулан хүний эрх, эрх чөлөөг эрхэмлэн дээдлсэн хүмүүндэг иргэний ардчлалын нийгэм зах зээлийн эдийн засгийн харилцаанд тайван замаар шилжиж чадсан билээ. 1921 оны ардын хувьсгал, 1939 оны халах голын дайн, 1945 оны чөлөөлөх дайнд ялд байгуулсан агуу эх орны дайн зөвлөлт холбоот улсыг дэмжиж оролцсон 1945 оны 10 сарын 20-нд болсон тусгаар тогтлын эдлээ бүх нийтийн санал хураалт 1961 оны 10-р сарын 27-нд Монгол улс нэгдсэн үндэсний байгууллагын бүрэн эрхт гишүүнээр элссэн түүхэн үйл явдлуудаар манай улсын тусгаар тогтнол баталгаажсан юм а. Мөн 1958 онд хойд төрчтэйгөө 1962 онд урд төрчтэйгөө хилийн гэрээ байгуулж хил хязгаараа баталхан тогтоосон явдал бол Монгол улс Аз тэмдэг анхны хилийн маргаангүй улс болж тэр цагаас хойш Монгол улсын хил хязгаар хинч халдашгүй дархлагдсан олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн түүхтэй билээ. Өнөөдөр манай улс дэлхийн 192 орнтой дипломат харилцаа тогтоож хүн төрөлхтний өмнө хүлээсэн үүргээ нэр төртөө биелүүлэн дэлхийн инх тайван аюулгүй байдлыг сахин хамгаалах инхийг сахиулах ажиллагаанд идэвхтэй оролцдог улс болж чаджээ. Эх орныхоо эрх чөлөө тусгаар тогтнолыг нүдний цөцгий зүрхний толгойд тайлан хамгаалж алтан ам халуун бий бүлээн цусаа урсган тэмцсэн эх оронч Ахмад үе бас ариун улсыг бүтээсэн боловч хилмэнтэ чохирсан мянган мянган охид төвүүдийнхээ гавья зүтгэл гэгээн дусгал баатарлаг үйл явдлыг монголчууд бид хэзээч мартах ёсгүй. Хуучны үзэл суртал дадал даншил хэв ёсыг овсгон өөрчилж хуучин хүүг шинхүү болгон агуу их соён гэгээрэл соёлын хөвсгөл хийж чадсан дэлхийн улс төмний өмнө монгол хүн нүүр бордон зогсох бас нэгэн ололт амжилт болсон юм а. Ардын урлан зохиолч дамжин сүрэнгийн бичлэнцлэн хар нүдтэй хөвгүүдийг харандаа таастаа нөхрөлүүлж улаан алцтай охтыг улсын сургууль сургаж бичиг үсэг үл мэдэх явдлыг богино хугацаанд арилгаж чадсанаар Монгол улс 1970 онд ард түмнэрээ 100% бичиг үсгэсэн болж ЮНЕСКОгийн тусгай шагналыг хүртсэн билээ. Мөн орчин цагийн анагаа ухаанд цоорлсон эрүүл мэндийн албыг яралтай үүсгэн байгуулж ард иргэдэд үн төлбөргүй эмчлэх, халдвар төвчөнтэй тэмцэх, их баг эмч, совлогч, эмнэлгийн мэргэжилтнүүдийг бэлтгэн эрүүл мэндийн салбарыг хөгжүүлснээр хүн амьдрахын тоог 100 жилийн хугацаанд 6 дахин өсгөж Монгол хүний дундаж насыг 2 дахин нэмэгдүүлж чадсан юм а. Биеийнхүү хүн ам нь өсөж эрдэм боловсралтай эрүүл жирэг болж 100 зууны хосолгыг түүх болгон үлдээгээд соёл боловсрал, сонгодог урлагыг хөгжүүлж сансар төвтл Монгол хүн нисэж дэлхийн хөгжлийн хурдтай хөл нийлүүлэн алхаж хүчрэг Монгол улсыг мандуулах хүсэл тэмүүлэлтэй, итгэл сэтгэлтэй ард түмэнтэй болсон улс орныг сэргэн мандсан гэхгүй юм бол өөр юу хэлэх вүлээ? Эхэм нөхдөө, хувьсгалын өмнөх Монголын эдийн засгийг судалсан Орсын эрдэмтэн Майски Монгол нь 3 сая рубль буюу 2 сая лан өрөхгүй улсын төсвийн орлоготой Орос хятадд 19 сая рублийн өртөө үйлдвэр зам тээвэргүй гадаадын үйлдвэрлэгчд худалдаачид ноёрхсон эрчимгүй нүүдлийн мал аж ахуй дагнасан туулийн хоцорсон улс юм гэж бичиж байжээ. Тэгвэл 100 жилийн хугацаанд Монгол улс хэрхэн өөрчлөгдсөнийг товчхон дурдъя. 1948 оноос эхлэн улс алдын аж ахуйг 8 удаа 5 жилийн төлөвлөгөөтэй хөгжүүлж дан ганц мал аж ахуйн орноос үйлдвэр хөдөө аж ахуй
орон болох зорилтыг амжилттай хэрэгжүүлсэн юм а. Аж үйлдвэр, нийгэм соёлын томоохон төв болох Дархан, Эрдэнэ, Чоо болсон, Багнуур, Хөтөл, Бор өндөр зэрэг хот суурин газрууд сүндэрлэн босч, хөнгөн хүнсний болон тээвэр холбоо, барилга, эрчим хүч, уул уурхай зэрэг олон салбар хурдтай өгдсөн байна. Мөн атар газрыг эзэмсэхээр газар тариалан хөдөө аж ахуйн бие даасан салбар болж, өнөөдөр манай улс үр тариа, уурал, төмс, хүнсний ногоо, малын тэжээлээр дотоодынхаа хэрэгцээг бүрэн хангах боломж үрдээд байна. Сүүлийн 30 жилд аймгийн төвүүдийг улсын нийслэлтэй автсамаар холбох, бүх сумдыг эрчим хүчний нэгдсэн сүлжээнд холбох, мянганы замыг тавих оюу толгой, таван толгой, салхи зэрэг орд газруудыг эдийн засгийн эргэлтэнд оруулах төслүүдийг хэрэгжүүлж эхлэх байна. Мөн газрын тосны үйлдвэр, гангийн үйлдвэр, байгалийн хин хоолой, цэвэрлэх байгууламж, саарл усны үйлдвэр, сайжруулсан түлшний үйлдвэр, шинэ сунгасны буудал, эрчим хүч, дэд бүтэц, автоцам, төмөр замын салбарт хэрэгжсэн томоохон бүтээн байгуулалтууд, харилцаа холбоо, мэдээлэл технологийн шинжилэл, хөдөө аж ахуй, газар тариалан, аялал жуулчлал, соёл боловсрол, эрүүл мэнд, спортын салбарт хийсэн томоохон төслүүд амжилттай хэрэгжиж байна. Ингэж улсын хорныхоо хөгжил төвчлийн төлөө халуун талж, хүүдэн төрж, өөрийгөө хэхэлсэ өрөөлийг бодож, өнөөдрийг хэхэлсэ маргааш шигарж, цоцолтгүй тэмцэж, бүтээж, босгож ирсэн ард иргэд, алдарт гавьяатууд, үйлдвэр үйлчлэгээний салбарт ажиллаж байгаа нийт баялаг бүтээгч, бизнес эрхлэгчтэй баярын өдөр гүн талархал илэрхийлье. Эрхэм хүндэт ард иргэд, ийхүү өнгөрсөн 100 жилийн түүхийг товчилж хэлбэл бидний өвөгдөөс 1.5 сая хавтгай дөрвөлжин километр газар нутгаар бүгд найм тургалсаа тунхаглаж, тусгай тогтмолоо зарлан дайн дэлхийд Монгол хэмээх улсыг хүлээн зөвшөөрүүлж, эх орно орчин үеийн хөгжил төвшөлтэй улс болгон хөгжүүлж чадсан, хүнөө гүрнээс өвлүүлсэн их Монгол улсын тулгын галыг сэргэн бадраасан агу их үйл хэрэг хэдэж мартаж үз болох түүхэн гавья билээ. Одоо бид энэ шин зуунд улс орныхоо хөгжил төвшил, аюулгүй байдал, нийгэм эдийн засаг, гадаад бодлогын талаар ямар зорилт бодлого дэвшүүлж хэрэгжүүлэх шаардлагатай байгаа талаар төрийн тэргүүний хувьд бас байр сууриа илэрхийлье. Нэгдүгээрт, Монгол төрийн бодлогын цөвд Монгол хүн, Монгол айл өрх байж ирсэн цаашаач байх болно. Монгол хүний амьдралын чанар, тэгш байдал, нийгмийн баялагын шударга хуваарлалт, үрт хэмжээ асуудал бид онцгой анхаарч, Монгол хүн бүр эрдэн боловсролтой, эрүүл жирэг, ажил орлоготой, дэлхийн түвшинд өрсөлдөх чадвартай, эх орондоо айх аюулгүй, амар амгалан, сэтгэл хангалуун аж төрх бүх талын боломж нөхцөлийг бүрдүүлэх нь Монгол төрийн бодлогын цөм байх ёстой. Энхийн тулд нийгмийн чинээлэг дундаж давхрахыг нийт хүн амын дийлэх болгох болгох шаардлагатай байна. Дундаж давхрах бол нийгмийн баялагын том үйлдвэрлэгч, бараа бүтээгдэхүүний эрэлтийг тогтвортой өдөөгч, бүтээгдэхүүн үйлчлэгээний байнгын хэрэглэгч, шинийг эрхийлэгч, асуудын гарт шийдлийг олж чаддаг бүтээлч иргэн, санхүүгийн капитал хөрөнгөлүүлэгч, ил тод байдал хариуцлагыг шаарддаг хүч юм а. Нөгөө тэйгүр ардчил нийгмийн үнэт зүйлийг олигархууд, популистуудаас хамгаалдаг, ингэснээр нийгмийн тогтвортой байдал, тогтвортой хөгжлийн гол баталгаа болдог хүч юм а. Амьдралдаа хүрэлцэхүс орлоготой, тогтвортой ажлын байртай, эсвэл жижиг дунд үйлдвэрлэл эрхэлж, өрх гэрийн амьдрал болон аливаа арслаа өөртөө үүрөөд явдаг боломжийн хоригдлалтаа төрөөс халамж өөрчлөлгөө шаарддаг ийм л давхаргыг нийгэмд дийлэх болох болох нь чухал байна. Хүн амын дийлэнх нь чинээлэг дундаж давхраас үрдсэн улс л нэгдвэл үнэт зүйлтэй, өсөн дэвжих ирээдүйтэй, нийгмийн тогтвортой байдал нь хангагдсан өрсөлдөх чадвартай хөгжингүй улс болдог замтай. Хөгжих, эс хөгжих гэдэг нь тухайн улс орны иргэдийн амьдралын чанарын төвшин, ад жаргалын болон өсөх чадрын индекс, дундаж насалт, тэгш байдлын үзүүлэлт, дотоодын болон үндэсний нийт бүтээгдэхүүн Gini коэффициентээр хэмжигддэг болсон. Монголчууд бид өнөөдөр эдгээр үзүүлэлтээр дэлхийн улс орнуудын дунджаас доош төвшөнд эренблэгдэж байна. Иймээс улс орноо ойрын 30 жил багтаан дэлхийн хөгжингүй орны төвшөнд хүргэж, нийгмийн хөгжил, эдийн засгийн өсөлт, иргэдийн амьдралын чанараар Аз төвдөө тэргүүлэгч орнуудын нэг болох томоохон зорилтыг хэрэгжүүлэх шаардлагатай болж байна. Энэхүү зорилтыг хангах хэрэгжүүлэхэд улс орны эдийн засгийн чадлыг хүчрэх болгох, ард иргэдийн амьдралын чанар, орлогыг нэмэгдүүлэхин зэрэгцээ хүний хөгжлийн гол хүчин зүйл болох соёл боловсрол, шинжлэх ухаан, биеийн тамир, спорт, эрүүл мэндийн салбарын хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэн боловсон хүчнийг чадахжуулж, ард иргэдэд соён гэрүүлэх ажлыг шин шатанд гаргах зайлшгүй шаардлагатай байна.
Хоёрдугаар улс орны эдийн засгийн аюулгүй байдлыг хангаж бие даасан хараат бас олон тулгуур эдийн засгийн бодлогыг хэрэгжүүлэх шаардлагатай юм аа. Энгийн тулд халамжаас хөдлөлт, олборлолтоос боловсруулалтад импортоос экспортод шилжих явдал чухал байна. Энэ зорилтыг хангах хэрэгжүүлэхийн тулд 1. Эх орноо эрчим хүчний найдвартай их усөөр хангаж цаашид эрчим хүч экспортлогч улс болох. 2. Нефть үтээгдэхүүн бензин шатахууны эх орондоо үйлдвэрлэж нефть хэмийн аж үйлдвэрийг хөгжүүлэх. 3. Үсийн бүтээгдэхүүнээ дотоодын хэрэгцээгээ бүрэн хангаж мал аж ахуй, газар тариалангаа эрчимжүүлэн хөгжүүлж бүс нутагт органик хөлс экспортлогч орон болох. 4. Хүнд ба хөнгөн үйлдвэрүүдийг барьж байгуулан алт, зис, төмөр, нүүрс болон бусад байгалийн байдаг малын гаралтай түүхий эдэд эцсийн бүтээгдэхүүн болгон боловсруулдаг аж үйлдвэрлэсэн экспортлогч орон болох. 5. Авто зам, төмөр зам, агаарын тээвэр, байгалийн эдлийн хин хоолой зэрэг дэд бүтцийн үндсийн сүлжээг барьж байгуулан хэвтэ болон босоод эхлэхийг холбосон тээвэр логистикийн нэгдсэн сүлжээ бий болгож олон улсын болон бүс нутгийн сүлжээнд холбох. 6. Хиймэл оюун ухаан, блокчейн, роборт, юмсийн интернет, их хөгжлийн эрин үеиг болох аж үйлдвэрийн 4-р хувьсгалыг эхлүүлж бүтээлч үйлдвэрлэлийг хөгжүүлэн цахим үндэстэн дижитал Монгол болох. 7. Унган байгаль, нүүдэлчдийн өв соёл, зан зашил, түүх уламжлалт түшгэлсэн түүхэн болон байгалийн аж үйлдвэрлэлийг хөгжүүлэн эдийн засгийн тэргүүлэх салбар болгох. 8. Банк санхүүгийн болон хөрөнгөний зах зээлийг хөгжүүлж ухаалаг системийг нэвтрүүлэн олон улсын худалдаа хөрөнгө оруулалтын идэвхтэй тоглогч болж Монгол улс бүс нутгийн санхүүгийн хөрөнгө оруулалтын шин төв болох. 9. Орон зай оновчтой бүтэц, нутагшилт, суурьшлийн зөв тогтолцоотой метрополитен хотуудыг хөгжүүлж хот өдөөгийн ялгааг арилгах улс орноо бүсчлэн хөгжүүлэх. 10. Эх дэлхийгээ шүтэн хайрладаг хүн ардтай экологийн тэнцвэрт байдлыг хадгалан хамгаалдаг төр засагтай ногоон Монгол болох зэрэг томоохон зорилт бодлогыг төр засгийн зүгээс хэрэгжүүлэх зайлшгүй шаардлагатай байна. Эдгээр 10 зорилтыг ажил хэрэг болгож бодит дүнд хүрэхэд баялаг бүтээгчид, бизнес эрхлэгчдийн маань ууггүй хөдөлмөр, хичээл зүтгэл, төр хувийн хөгжлийн түншлэл, хамтын ажиллагаа нэн чухал юм аа. 3-дугаарт шин зүүнийн монголчуудын бас нэгэн чухал зорилт бол сайн засаглалыг тогтоох явдал юм аа. Сайн засаглал гэж чухам юу хэлж байна гэвэл төрийн байгууллагууд нь нөсөр биш, бүтэцтэй, чадварлаг, мэрэгссэн, хүн сурталгүй, авилгагүй, бодлого үйл ажиллагаа тогтвортой, ил тод, шударга, хариуцлагатай, хяналттай, төр ба иргэний нийгэм, хувийн хөгжлийн нэгт хамтын ажиллагааг чухалчилдаг, ажлынхаа үр дүнг ард түмнээрээ дүгнүүлдэг ийм л засаг төрхтэй болох тухай ойлголт юм аа. Өөрөөр хэлбэл ард иргэдэд үйлчилдэг, тусалдаг, зөвлөдөг, чиг үүргийг чухалчилдаг төртэй болно гэсэн үг юм аа. Хүн засагдгүй, хууль засагддаг төртэй байна гэсэн үг ээ. Ялангуяа авиглаа сангид төрийн албатай болох нь сайн засаглалын амин сүнс юм аа. Нэгдсэн үндэсний байгууллагын дарга Кофи Аннан сайн засаглал бол ядуурлыг бууруулах, хөгжлийг хурдасгах хамгийн чухал хүчин зүйл юм гэж хэлсэн байдаг. Иймээ сайн засаглалыг тогтоох явдал нь нийгэм чухалсыг бэхжүүлж, улс орны хөгжил дэвшлийг түртгэх гол хөдөлгөх хүчин болох учиртай. 4-дүгээр Монгол хүн эх орон газар нутгаар эзэн байж байгалийн байдлынхаа үр шимийг адилтгийг шүртэх учиртай. Байгалийн байдлыг ашиглах төрийн бодлогыг урт хугацааны хөгжлийн бодлоготой уялдуулан тодорхойлж, газрын хэвлийн байдлын үр өгөөжийг үндэсний байдлын санд төвлөрүүлэн улс орноо хүчрэг эдийн засагтай үйлдвэрлэгч, экспортлогч улс болон хөгжүүлэхийн зэрэгцээ Монгол хүн бүр баялагтай эзэн байх тогтолцоог хөгжүүлэхэд төрийн бодлогыг чиглүүлэх шаардлагатай байна. Баялагтай эзэн Монголын төлөө гэсэн ард түмний мөн хүсэл тэмүүлэл, төрийн дөрвөн миний байр суурь цаашид жулам биелээ олж үр шим, үр өгөөжийг нь манай ард түмэн хүртэнэ гэдэгт би итгэл төгс байна. Дээрх зорилт бодлогыг хангахан хэрэгжүүлснээр улс орны эдийн засгийн тусгаар тогтнол, бие даасан байдлыг хангахын зэрэгцээ ард иргэд нь ад жаргалтай, сэтгэл хангалуун, тэгш дүүрэн амьдрах боломжтой хүчрэг Монгол улсыг хөгжүүлэх үндэс суурь болох юм аа. Эрхэм хүндэт ард иргэдээ, Монголын ард түмний үндэсний их баяр наадам гэдэг бол Монгол улс, Монгол үндэстэн, Монгол хүний хувьд төрт ёс, тусгаар тогтнол, түүх соёл, эв нэгдэл, мандан бадахын бэлэгдэл, Монгол үндэстний оюун санааны дагшлаа, нүүдэлчин соёлын иргэншил, зан заншлын түүхэн уламжлал бөгөөд
үеийн үед мөнхсөн тэмдэглэж байх ёстой үнэт зүйл юм аа. Гэвч энэ удаа дэлхийн нийтэд түгээд байгаа COVID-19 цар тахлын хор хохирлыг тооцсон манай улсын эрдэмтэн судлаачид мэргэжлийн байгууллагуудын өгчвэй зөвлөгөө шийдвэрийг үндэслэн Монгол улсын засгийн газраас үндэсний их баяр наадмыг инх тунх сайн цаг ирэхэд тэмдэглэхээр хойшлуулад байна. Энэ шийдвэр нь манай улсад тохиолдож болзгүй аюул дэрслээс үр хүүхэд ард иргэдийнхээ амь нас, эрүүл мэндийг хамгаалсан аж амьдрал, сэтгэл санааны хувьд нөхөж маршгүй хохирол амсаад байгаа иргэддээ хүн ёсны хувьд ч, ёс суртахууны хувьд ч хүндгэлтэй хандсан хүндэг шийдвэр гэдгийг манай ард түмэн уужим саруул ухаандаа тунгаан олгож байгаа гэдэгт итгэлтэй байна. Хүн төрөлхтний ив нэгдлийн илэрхийл болсон спортын их баяр олимпч бас хойшилж байсныг та бид санаж байгаа. Одоогоос жил гарын өмнө дэлхийн эрүүл мэндийн байгууллагын ерөнхий захирал Хабрисис дэлхийн цаашдаа хизээч хуучин шиг байхгүй. Нөхцөл байдал амаргүй байна. Урт хугацаа шаардагдах байх. Коронавирустай тэмцэх шидэд дарга бидэнд алга. Бидний ертөнцид хүн амглан тайван орчиход амаргүй байна. Коронавирус харанхуйд ч чимээгүй ажиллаа хийсээр байна. Тиймээс бид сонор чирэмдээ алдаж огт болохгүй. Үндэсний төвшөнд эв нэгдэл олон улсын төвшөнд хамтын ажиллагаа чухал байна хэмээн гэлж байсан. Энэ байдал өнөөдөр ч дэлхийн ертөнцид хэвээрээ байна. Манай ард түмэн өвчин зовлон хэлж ирдэггүй хийч ирдэг хэмээн ярддаг. Өнөөдөр дэлхийн хэмжээнд 184 сая хүн COVID-19 халдварт өртөж 4 сая гаруй хүн нас орлоо. Манай улсад 130-аад мянган хүн халдвар авч олон арван иргэд маань харамсалтайгаар ам насаа алдлаа. Аюул цар тахлын улмаас амь насаа алдсан ард иргэдийнхээ араас гүнээ эмгэнэн гашуудж байна. Тэднийхээ ар гэр, төрөл төрөсөд, үр хүүхэд, ойр дотны хүмүүст Монгол төрийн нэрийн өмнөөс гүн эмгэнэл илэрхийлье. Аюул цар тахал өвчнөөс ард иргэдийнхээ амь нас, аюулгүй байдлыг сахин хамгаалахын төлөө бүхий л боломж нөхцлөө дайчилсан ажиллаж зарим үед давагдчихгүй хүчин зүйлийн өмнө нүүр тулан сөхөрж байгаа хэдий ч улсын их хурл, засгийн газар, улсын онцгой комисс болон холбогдох байгууллага албан тушаалтнууд эрхэлсэн ажилдаа эзний ёсоор хандаж сахилга бат зохион байгуулалттай байж харилцсан уялдаа холбоотой түргэн шуурхай хариуцлагатай ажиллах шаардлагатай байна. Улсын их хурл, засгийн газар ард иргэдийнхээ амь нас, аюулгүй байдлыг тэргүүн зэрэг тавьж улс орныхоо эдийн засгийг богино хугацаанд хөлдөөр нь босгон цар тахлыг хохирлохтой даван дуулахад онцгой анхаарч ажиллахыг төрийн тэргүүний хувьд хатуу анхааруулж байна. Цар тахлын эсрэг цаг наргүй, өдөр шөнөгүй хичээл зүтгэж буй эмт сувлагч, эмнэлгийн ажилтнууд, онцгой байдал, цагдаа, мэргэжлийн хяналтын зэрэг тангар гөрөгсөн төрийн албан хаагчид болон халдвар хамгаалал өндөржүүлсэн бэлэн байдлын нарийн дэгдлийг сахиж төр засагтайгаа хамтран ажиллаж байгаа нийт ард иргэдэд гүн талархал илэрхийлье. Ард түмний эв нэгдэлдэг бол улс орны оршин тогтнохын үндэс юм. Эв нэгдэл үгүй хөгжил дэвшил улс үндэстэн байх боломжгүй. Цаашид монголчууд бид итгэл найдвар, эв нэгдэл, сахилга хариуцлага хамтын хүчээр цар тахлын аюулыг даван гарах болно. Манай улсын ард иргэдэд хэдийгээр энэ жил онцгой нөхцөл байдлын улмаас үндэсний их баяр наадмаа хойшлуулж байгаа боловч хүн болгон зүрх сэтгэлдээ өв соёл, үүх түүхээ эрхэмлэн дэдэлж, үр хүүхдээ сурчлан таниулж, сэтгэл оюундаа хүндхэн бодож, зөвхөн гэр бүл дотроо ёсон тэмдэглэхийг хүсье. Манай их зохиолч, дасторжийн нацагдорж тэртээ 1935 онд эрүүл явбал улсын наадмыг үзэн хэмээн шүлэг бичиж үлдээсэн өнөөгийн бидэнд хандан илсэн захаас мэт санагдж байна. Их зохиолчийн маань бичсэнчлэн олон түмэн эрүүл байж олон олон улсын наадмыг үзэх болтугай. Айл өрх бүрийн хоомрт аз жаргал инээд басал цалгаж хүн бүрийн зүрх сэтгэлд энэрэл нэгүслийн гэрэлгэг мөнхөд бадмалж байх болтугай. Борин дэлдээр атсан Монгол хүний хямар галын дүлшгэ өөдөө байгаа. Мөнх хөх тэнгэрийн хүчин дор Монгол улс мандан бодох болтугай. За үг хэлсэн Монгол улсын эрхлэгч Ухнаагийн хөрөлсөх танд баярлалаа.